За эрхэм эхчүүдийн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд хоёр асуудал байна. Нэгдүгээр нь энэ Арсан намынхны маань зүгээс энэ нэг намын дарангуул гэсэн асуудал яриад байх юм. Тэгээд ерөнхийлөгчийг дахиж дэвшэх эрхтэй үгүүтэй холбоотой ерөнхийлөгчийн сонгуулийн үндсэн хуультай холбоотой асуудлыг хүн намаас уг нь одоо цэцэд өгсөн. Тэгэхээр би одоо энэ асуудал дээр тэр хайцсан бай. Дорч хаан гишүүнийг хүн намын дараа дорч хаан гишүүнийг бас байршуулж хэрэгтэй. Тэр шийдвэр хайцсан бай. Хүсэж байна. Ер нь бол хүний дээг одоо хуулийн дээгүүр гарцсан хүний асуудлыг л одоо ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ Монголын парламентд судалтаа намууд бүгдээрээ л одоо Арсан намаас бусдын энэ асуудлыг яриад байгаа. Хоёрдугаар асуудал бол одоо энэ маш ноцтой асуудал яригдаад байгаа маа. Энэ туван гишүүний нэр орчихсон Арсан намынхан 50 сая доллар төлсөн Foreign Lobby Report гэдэг энэ одоо вебсайт байдаг юм аа. Энэ 2017 онд онлайн сэтгүүл зүүн үнд одоо дээл шагнал авсан. 2019 онд бас олон улсын том шагнал авсан. Julian Piquet гэж энэ одоо их нэр хүндтэй. Ер нь Вашингтоны одоо гадны улсуудад хийж байгаа хууль бус лоббинуудыг ил гаргадаг. За түүгээрээ алдартай ийм сайт байгаа. За одоо туван гишүүн сая бол би тийм дээр гар үсэг зураагүй тийм байхгүй л гэж байна. Гар үсэгтэй баримт бичих нь бол гараад ирцэн байна. Тэгэхээр энэ гадны лобби компаниудыг Монголын сонгуульд оролцуулж одоо өнгө төвсгөл хийх гээд байгаа мó яах гээд байгаа. Тэгээ одоо Монгол Улсын ерөнхийлөгч нь цэц дээр очдог, зэвсэгт хүчний жанжин штаб дээр очдог. Энэ бол 1990-91 онуудад л одоо зэвсэгт хүчний жанжин штаб энэ нийгэм тогтворгүй байхад мэдгэл хийж ирсэн байх лээ. Тэгээ энэ 50 цаг үед одоо тэгээ зэвсэгт хүчний жанжин штаб хүртэл улс төржиж орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ их эмзэг тэгээд энэ цар тахлын хүнд үед улс төрийг ийм угаагүй байдлаар хийх нь одоо зөв ч юм уу буруу ч юм уу мэдэхгүй байна л та. Тэгээ энэ асуудлуудыг хэдүүлээ тал талтаа бодох ёстой. Усын хурлаас ажлын хэсэг гаргадаг гэсэн нь одоо энэ дамжны өгшөө нэмэлт 1 минут. Тэгээ зум дээр. Усын хурлаас ажлын хэсэг гаргадаг байсан нь одоо яадаг байна. Энэ манай дотоодын сонгуулийн үйл ажиллагаанд удахгүй болохын сонгуулийн үйл ажиллагаанд 2 сарын гэрээ байгуулсан зөвлөх үйлчилгээ автсан DCI гэж одоо энэ лобби компани байгаа даа. Вашингтонд байрладаг. Тэгээ энэ компани тэгээ Монголын алдсан намтаа хийсэн байгаа энэ гэрээг шалгаж яг ямар үйлчилгээ авч байгаа, юу хийх гэж байгаа. Хууль бус ийм үйл ажиллагаа яагаад хийж байгаа тухай асуулыг бид нэр тодруулах ёстой. Ингэжж бид нэр бас энэ алдсан хамгаалнаа. За баярлалаа. За дамжны өгшөө үг хэллээ. Одоо Норвегийн алтан